өдөр тутмын бурхны үг. Бурхан хэдийгээр хүнээс нүүддэг боловч бүх зүйлийн дундах үйл эрх нь хүнд түүнийг мэдгэдэхэд хангалттай юм. Яв бурхны царайг хараагүй, эсвэл бурхны хэлсэн үгийг сонсоогүй. Тэр ч бүхэл бурхны ажлыг тэр өөрийн биеэр үзээгүй. Гэхдээ түүний бурхнаас имээх байдал болон шалгалтуудын үеийн түүний гэрчлэлийг бүгд нүдээр гарсан ба эдгээрийг нь бурхан хайрлаж, ихэд таашаан багтаж, сайшаасан бөгөөд хүмүүс атаархаж, тэдгээрийг биширч, цаашлаад үгээ олж ядан магтдаг. Түүний амьдралын тухайд гэвэл агуу эсвэл ер бусын юм юуч байгаагүй. Тэр бусад энгийн хүний адилаар хүнээс ялгарах юмгүй амьдарч, нар мандахад ажилдаа явж, нар жарахад гэртээ амархаар ирдэг байсан. Ялгаа нь гэвэл энэ жирийн хідэн 10 жилийн туршид тэр өөр ямар ч хүний олж чадаагүй бурхны замын тухай мэдлэг ухааныг олж авсан ба бурхны агуу хүч чадал болон дээд эрхийг ухаарч ойлгосон юм. Тэр бусад эгэл хүнээс илүү ухаантай байгаагүй. Түүний амьдрал нэг их зүдэргээтэй байгаагүй. Цаашлаад түүнд онцгой дал давяас ч байгаагүй. Гэхдээ түүний эзэмшсэн зүйл бол үнэн ч, өрөвч зөөлөн, чигч зан чанар, шудраг ёс болон зүвт байдлыг хайрладаг, эерэг зүйлсийг хайрладаг зан чанар байсан. Эдгээрийн алийг ч ихэнх эгэл хүмүүс эзэмшдэггүй. Тэрээр хайр, хорслыг хооронд нь ялгадаг, шудраг ёсны мэдрэмжтэй, тууштай, тэсвэр хатуужилтай, бодолдоо ухамсартай байсан. Тиймээс дэлхий дээрх энгийн амьдралдаа бурхны хийсэн бүхий л ерөвсийн зүйлийг харж, бурхны агуу, ариун, зүвт байдлыг харсан. Хүний төлөө гэсэн бурхны зөвнөл, нэг үйлсэл, хамгаалалтыг харсан бөгөөд хамгийн дээд бурхны хүндтэй байдал, эрх мэдлийг харсан билээ. Ямар ч эгэл хүнээс давсан эдгээр зүйлийг Йов яагаад олж авч чадсны ихний шалтгаан бол тэр ариун зүрх сэтгэлтэй байсан ба түүний зүрх сэтгэл бурхан харьяалагдж бүтээгчээр өдөрдүүлж байсан явдал юм. Хоёр дахь шалтгаан нь түүний мэрилт байсан. Өөс сэвгүй төгс байж Тэнгэрийн хүслийг дагдаг, бурханд хайрлагдсан, муугаас зайлсан хүн байх түүний мэрилт байв. Бурханыг харж, эсвэл бурханы үгийг сонсож чадахгүй байх зураа, Йов эдгээр зүйлсийг эзэмшиж мэрийсэн. Хэдий тэр бурханыг хизээж хараагүй боловч, бүх зүйлийг захирдаг бурханы арга барилыг мэдэж авсан бөгөөд бурхны ингэж хийдэг мэрхэн ухааныг ойлгосон юм. Хэдийгээр тэр бурхны хэлсэн үгийг хизээж сонсож байгаагүй боловч хүнийг шагнах, хүнээс авах үйл хэрэг бүгд бурхнаас ирдэг гэдгийг Йов мэдэж байсан. Хэдийгээр түүний амьдралын жилүүд бусад эгэл хүнийхээс өөр байгаагүй боловч түүний амьдралын энхүү энгийн байдал нь бүх зүйлийг захирах бурхны дээд эрхийн талаарх түүний мэдлэгт нөлөөлж эсвэл бурхнаас имээж муугаас зайлах замыг дагахад нь нөлөөлхийг тэр зөвшөөрөөгүй. Түүний үзэхэд бүх зүйлийн хууль бурхны үйл хэрэгээр дүүрэн байсан ба бурхны дээд эрхийг хүний амьдралын ямар ч хэсгээс харж болох байсан. Тэр бурхныг хараагүй. Гэхдээ бурхны үйл хэрэг хаа сайгүй байгааг ухаарч чадсан бөгөөд
дэлхий дээрх жирийн амьдралын хань хугацаа өөрийн амьдралын бүх өнцөг булан бүрээс тэр бурхны ёрбусын гайхалтай үйл хэргийг харж ухаарч чадсан ба бурхны гайхалтай зохицуулалтыг харж чадсан юм. Бурхан нүүдэж чимээгүй байдаг нь бурхны үйл хэргийг ойлгож ухаарахд явд саад болоогүй. Мөн тэдгээр нь бурхны бүх зүйлд дээд эрхтэй байдаг талаарх түүний мэдлэгт нөлөөлөөгүй. Түүний амьдрал нь түүний өдөр тутмын амьдралын үед бүх зүйлийн дотор нүүдэж байсан бурхны дээд эрх зохицуулалтын биелэл байсан юм. Бүх зүйлийн дунд чимээгүй байдаг атлаа бүх зүйлийн хуулийг захирч өөрийн зүрх сэтгэлийн дуу хоолой болон өөрийн үгийг илэрхийлж байдаг бурхны зүрх сэтгэлийн дуу хоолойг бурхны үгийг тэр өдөр тутмын амьдралдаа сонсож ойлгосон юм. Тэгэхээр хэрвээ хүмүүс Йов шиг хүн чанар мэрилттэй байх юм бол тэд Йов шиг ухаарл мэдлэг олж авч чадах ба бүх зүйлийг захирах бурхны дээд эрхийн талаар Йовынхтой адилхан ойлголт мэдлэгийг эзэмшиж чадах юм. Бурхан Йовд харагдаж түүнтэй ярьж байгаагүй боловч Йов төгс чигч байж бурхнаас эмээж муугаас зайлж чадсан юм. Өөрөөр хэлбэл бурхан хүнд харагдаж түүнтэй ярихгүйгээр бүх зүйлийн дундах бурхны үйл хэрэг болон бүх зүйлийг захирах түүний дээд эрх нь бурхны оршин тогтнол, хүч чадал, эрх мэдлийг хүн мэдж авахд хангалттай байдаг бөгөөд бурхны хүч чадал, эрх мэдл нь хүнийг бурхнаас имэж муугаас зайлах замд оруулахд хангалттай юм. Йов шиг эгэл хүн бурхнаас имэж муугаас зайлах явдлыг биелүүлж чадсан байхад бурхныг дагдаг эгэл хүн болгон бас чадах ёстой. Хэдийгээр эдгээр үг зохистой дүгнэлт мэд сонсогдож болох боловч энэ нь юмсийн хуульд харшлахгүй. Гэтэл баримтууд найцнаас өөр байв. Бурхнаас имээж муугаас зайлахыг Йов гагцхуу Йовл сахих зүйл мэт харагддаг. Бурхнаас имээж муугаас зайлах талаар дуртахад хүмүүс Бурхнаас имээж муугаас зайлах зам нь Йовын нэрээр хаягдсан ба устд хамаагүй мэт үүнийг зөвхөн Йовл хийх ёстой гэж боддог. Үүний шалтгаан тодорхой. Учир нь зөвхөн Йовл үнэн ч зөөлөн сэтгэлтэй, шулуун шударгаагаад, шударга ёс, зүвт байдал болон эерэг зүйлсийг хайрладаг зан чанартай байсан. Тиймээс зөвхөн Йовл бурхнаас имээж муугаас зайлах замыг дагаж чадсан. Та нар бүгдээрээ энд буй цаад учрыг ойлгосон байх ёстой. Энэ нь юу вэ гэхээр үнэн ч, өрөвч, зөөлөн, шулуун шударгаагаад, шударга ёс, зөвхт байдал болон эерэг зүйлийг хайрладаг хүн чанарыг хинч эзэмшээгэн улмаас хинч бурхнаас имээж муугаас зайлж чадахгүй. Тиймээс тэд хизээж бурхны баяр хөөргийг олж авч эсвэл шалгалтуудын дунд бат зогсож чадахгүй юм. Энэ нь бас Йовоос бусад бүх хүн мөн л сатаанд хүлэгдэж өрхтүүлсэн хивээр байгаа. Тэд бүгд тэрэнд буруу шаагдж, довтлуулж, хүчирхийлүүлж байдаг ба. Тэднийг сатан залгихаар оролддог. Тэд бүгд сатанд олзлогдсон эрхчлөөгүй хоригдлууд гэсэн үг юм.